Өнөөдөр хүүхэд хамгааллын баг 8 байршилд ажиллана. Манай улс өнгөрсөн онд хүүхдийн эрхийн индексээр 185 орноос 97-д жагсжээ. Үндсэн хуулийн өөрчлөлтийн талаар судлаачдын байр суурийг хөрвгөнө. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийн мэндийг хүргэе. Тэнгэр телевизийн 1.10 мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Анхаарлаа хандуулна. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийн хүрээнд өнөөдөр нийслэлийн 14 байршилд олон нийтийг хамарсан үйл ажиллагаа зохион байгуулж байна. Тухайлах юм бол Сүхбаатарын талбай, Монголын хүүхдийн ордон, Монголын хүүхдийн урлан бүтээгдэхүүн талбай, үндэсний цэцэрлэгт хүрээлэн, үндэсний соёл амралтын хүрээлэн болон 8 дүүргийн талбайд хүүхдэд зориулсан арга хэмжээ хөтөлбөрүүд үргэлжлэх юм а. Баярын арга хэмжээний хажуугаар 100 хор орчим худалдаа үйлчилгээний цэгүүд хүнс, хувцас хэрэгсэл худалдаалан За харин эцэг эхчүүд чанарын шаардлага хангаагүй явуулын хоол болон бусад хүнсний бүтээгдэхүүн хүүхдэдтэй авч өгөхгүй байхыг анхааруулж байна. Өнөөдөр өглөөний 8 цагаас оройн 20 цаг хүртэл 5 чиглэлд зам хааж байна. Хаагдах замуудын хувьд Гиндингийн гудамж буюу Монголын хүүхдийн ордны уулзраас Шангрила төв хүртэл, их сургуулийн гудамж буюу Хүмүүнлэгийн ухааны их сургуулийн уулзраас Централ таврын урд уулзар хүртэл, Чингисийн өргөн чөлөөний дагуух хэсэг буюу Чингис хаан үзэн уулзраас Төвшүүдэнгийн уулзар хүртэл, замун жуулчны гудамж буюу Ус цагуурын хүрээлэнгийн төрийн хүрээлэнгээс Төрийн ордны баруун талын уулзар хүртэл, Ерөнхий сайд амрын гудамж буюу галерей худалдааны төвөөс спортын төв ордон хүртэлх замуудыг тус тус хааж байгаа юм байна. За хүүхэд хамгааллын баг 8 байршилд ажиллаж хүүхдийг төрөх, алга болох, болзошгүй эрсдэлт өртгөөс урьдчилан сэргийлэх арга хэмжээг авч ажиллаж байна. За эцэг эхийн утасны дугаар тэмдэглэх хэсэг бүхий AR санамжтай үйл ажиллагааны хөтөлбөр QR кодтой боговчийг тараах юм байна. Түүнчлэн явуулын автобус байршуулж төрсэн хүүхдийг эцэг их асран хамгаалагчт нь хүлээлгэн өгөх юм байна. Дараагийн мэдээ хүргэе. Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан ирэх 5 жил Монголд анхаарал хандуулах ёстой хэд хэдэн асуудлуудыг тодорхойлж бодлого чиглэлээ гаргасан байна. Ирэх 5 жил хүүхдийн хөдөлмөр, тархалт, эрүүл ах хувь, цахим орчин дахь хүүхдийн хүчирхийлэл, мөн өсвөр үеийнхний сэтгцийн эрүүл мэндийг хамгаалах зэрэг асуудлуудыг анхаарч ажиллах нь. Тэд ирэх 5 жилийн хөтөлбөртөө Монгол хүүхдүүдэд зориулж 60 сая амрикийн доллар зарцуулахар төлөвлөж байна. Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан Монголд үйл ажиллагаа явуулж эхлээд 50 гаруй жил өнгөрч байна. Өнгөрсөн жилүүдэд эдийн засаг нийгмийн нөхцөл байдлуудаас шалтгаалж зорилго зорилтууд өөрчлөгдөж ирсэн. Гэхдээ үндсэн зорилго болох тэгш хүртээмжтэй байдал бий болох зорилго үргэлж байдгийг онцолж байсан юм. Энэ жилээс эхлэх хөтөлбөрт Монгол улсын бүх нутаг дэвсгэрт үндэсний хэмжээнд аймаг бүрт үнэлгээ хийхээр болсон байна. Өмнөх жилүүдэд 3 аймгийг зорилтод бүс болгон анхаарч байсан бол аймаг бүрийн онцлог тохируулан ажиллах гэнэ. Мөн хүүхдийг цахим орчин дахь хүчирхийллээс хамгаалах асуудал нухацтай тавигдж байна. Хүүхдийн эрхийн асуудалтай холбоотой шийдвэр гаргахад чанартай мэдээлэл, нотлогоог бий болгох, санхүүгийн нөөцийг зохицуулах, олон нийтийг чадахжуулах ажлууд хийгдэх гэнэ. Хүүхдийн эрүүл мэнд За үндэстэр мэдээж няраа эндэглэл, нялхсан эндэглэл, ихийн эндэглэл бууруулах те. За тэгээ хүүхдийн халдвар талдвар бас өвчин гээд. За тэгээд хүүхдийн боловсролын асуудал. За үндэстэр бол илүү нүби хүүхдийн сан тэгш хүртээмж дээр ажилладаг. За удаа хөшлөмшөлт хүүхдүүдний яаж сурах юм. Бусад те боловсрол хүртэхгүй байгаа хүүхдүүдний яах юм. Тэгээ боловсролын чанарын асуудлыг яах юм те. За тэгээ хүүхд хамгааллын асуудал. За энэ дотор бол сүүлд маш их хурцаар яригч асуудал бол хүүхдийн цахим одоо орчин тог те хүчирхийллийн асуудлууд гэх яригдчихж байгаа тийм ингээд үндсэндээ энэ таван үндсэн том хөтөлбөр одоо чиглэлээр нүби хүүхдийн сан болцсон газартай маш нягт хамтарч ажиллаа явьж байгаа. Манай улсад хийгдсэн нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн судалгаагаар эмзэг бүлэгт хамаарах хүүхдийн өсөлт хөгжил ердийн түвшний хүүхдэдтэй харьцуулахад 2 дахин бага. Үндэсний хэмжээнд бага насны 4 хүүхдийн нэг нь сургуулийн өмнөх насны боловсролын сургалтанд хамрагдаггүй, мөн нийт хүн амын 41% нь ариун цэврийн сайжруулсан байгууламж ашигладаггүй гэх мэт үр дүнгүүд гарч ирсэн юм. Энэхүү ирэх 5 жилийн зорилгод нийцүүлэхийн тулд санхүүгийн нөөц ил тод байдлыг бэхжүүлэх болон бусад олон асуудлаар хувь нэмэр оруулах боломжтой хувийн хвчлэхний оролцоог нэмэх шаардлага байгааг дурдж байлаа. 2013 оноос хойш хүүхдийн эрхийн олон улсын байгууллага болох Kids Rights сангаас хүүхдийн эрхийн индексийг нийтлсээр ирсэн. За энэхүү тайланд дурдсанаар өнгөрсөн онд Монгол улс 185 орноос 97-д жагсжээ.
хүүхдийн эрхийн хамгааллыг сайжруулахад иргэний нийгмийн байгууллагуудын дуу хоолой чухал бөгөөд засгийн газрууд тэднийг дэмжиж ажиллах хэрэгтэй гэдгийг мэрэгжилтнүүд зөвлөж байна. Kids Rights сангийн судлаачид нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан болон нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн эрхийн хорооноос авсан тоон болон чанарын мэдээлэлдэр тулгуурлан энэхүү тайланг гаргадаг байна. Ингэхдээ амнаас эрүүл мэнд, боловсрал, хамгаалал, хүрээлэн буй орчин гэх таван үзүүлэлтээр тухайн улс дахь хүүхдийн эрх хэр зэрэг хамгаалагдсан болохыг үнэлдэг. Эдгээр шалгуур үзүүлэлтийг тгээс нэг гэсэн оноогоор үнэлдэг. Монгол улс нь эдгээр таван үзүүлэлтүүдээр 1.4-өөс 1.85 хүртэлх оноог авсан бөгөөд дунджаар 1.7 оноо авч дунджаас дээгүүр гэх үнэлгийг авчээ. Тайланд хамрагдсан 185 орон дунджаар 1.54 оноог авсан байгаа юм. Боловсрол буюу хүүхдийн сурч боловсрох эрх хэр сайн хангагдаж байгааг харуулсан үзүүлэлтээр Монгол улс 185 орноос 78-д орсон хамгийн сайн үзүүлэлт болсон. Харин аюулгүй аж төрх орчин хангагдсан эсийг харуулдаг хүрээлэн буй орчин үзүүлэлтээр 1.4 оноог авч 185 орноос 130-д чагссан байгаа юм. Өөрөөр хэлбэл Монгол улсад хүүхэд аюулгүй аж төрх боломж төдийлөн сайн хангагдааг байгааг үгээр харж болохоор байна. Энэхүү хүүхдийн эрхийн индексийн тайлан мэдээнд улс орнууд зориулан зөвлөмж боловсруулсан байдаг. Үүнд улс орнуудын засгийн газруудыг иргэний нийгмийн байгууллагуудыг дэмжиж ажиллах хэрэгтэй сануулсан. Аливаа улс орны иргэний нийгмийн байгууллагууд идэвхтэй байх нь хүүхдийн эрхийн хамгаалалт ихээхэн ач холбогдолтой байдаг. Тухайлбал иргэний нийгмийн идэвхтэй оролцооны түүх аривантай Исланд, Финланд, Швед зэрэг Нордикийн орнууд хүүхдийн эрхийн индекс тун өндөр байгаа юм. Тодорхойлох юм бол Исланд бас 2019 оноос хойш үдийг хүртэл хүүхдийн эрхийн индексээр хамгийн өндөр оноог авч жагсаалтад тэргүүлсээр иржээ. Исландийн араас Финланд, Нидерланд, Даан зэрэг орнууд тун ойрхон онооны зөрүүтэй жагссан байна. Харин Чад, Конго, Нигер, Афганистан зэрэг Африкийн болон ойрох дорндын орнууд сүүл мушгиж байгаа бөгөөд эдгээр орнуудад хүүхдийн эрх ноцтой зөрчигдөж байгааг судлаачид онцолжээ. Студид эргээ тавтай морил үзэгчтэй Тэнгэр телевизийн 1.0 мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Үргэлжилж байна. За тэгэхээр өчигдөр улсын хурлаар үндсэн хуулийн өөрчлөлтийн хуулийг баталсан шударга ёс зүйтэй парламентыг бий болгохын тулд гишүүдийн тоог нэмж сонгуулийн тогтолцоогоо өөрчилсөн. За нэгэнт тогтолцоогоо өөрчилсөн учраас цаашид парламентийн засаглалыг сайжруулах гишүүдийг чадваржуулахын тулд юун дээр анхаарах шаардлагатай талаар цогц хөгжлийн үндэсний төвийн үүсгэн байгуулагч Инх Бадралтай ярилцах гэж байна. Өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд. Тэгэхээр үндсэн хуулийн өөрчлөлтийн төслийн одоо гишүүдийн 100% саналтаагаар баталчихлаа. Тэгэхээр гишүүдийн тоог нэмж 126 болгосон энэ өөрчлөлтийг чанарын өөрчлөлт болгохын тулд юунд анхаарч юу хийх ёстой талаар та судлаачийн хувьд санал бодлоо хэлээч. Нэмэлт үндсэн хуульд өөрчлөлт орууллаа. Тэгэн дээр орсон гол өөрчлөлт гэвэл улсын хурлын гишүүдийн тоог 76-аас 126 болгож нэмэгдүүлсэн. За хоёр дахь нь сонгуулийн системийг үндсэн хуульд зааж өгсөн юм. Хоёр том гол өөрчлөлт болж байна. Тэгэхээр сонгуулийн системийн хувьд бол 78 гишүүнийг одоо бидний нэрлэлгээр бол мажоритар буюу дийлэнх олонхын тогтолцоогоор сонгох. За харин үлдсэн 48 үлдсэн гишүүдийг болохоор бол пропорционал элемент буюу намын жагсаалт гаргаж сонгох. Хамгийн энгийн нэрлэл бол ийм хувилбаруудыг тусгаж өгч байна.
Тэгэхээр гишүүдийн тоог нэмснээрээ гарч болох хоёр чухал өөрчлөлт байна. Нэгдүгээрт бол улсын хурлын гишүүдийн ажлын одоо төвлөрч ажиллах боломж юу? Байнгын хороодод харьяалагдах гишүүдийн тоо жишээлбэл илүү чөлөөтэй уян хатан ажиллах боломж үүднэ гэсэн үг. За өнөөдрийн нөхцөл байдалд бол нэг улсын хурлын гишүүн 2-3 байнгын хооронд давхар харьяалагддаг. Өөрөөр хэлбэл одоо нэг сайдаар төсөөлөх юм бол 2-3 яамд зэрэг ажилладаг сайдтай адилхан гэсэн үг. Тэгэхээр ийм нөхцөлд бол нөгөө мэрхсэн парламент гарч тухайн асуудлууд удаан хилцэгдэх боломжууд хязгаарлагдмал болоодсан бол нэгдүгээр өөрчлөлт гарчаа. За хоёр дахь ахиц дэвшил гэж хэлж болох зүйл бол өнөөдөр улсын хурлд бол давхар дээлтэй гишүүн бий, давхар засгийн газрын гишүүн сайд хийж байгаа 14 гишүүн байгаа. Тэгэхээр улсын хурлын тогтоол, за илэрхийлбэл улсын хурл гарч байгаа шийдвэрүүдэд нөлөөлөх засгийн газрын нөлөө бол асар өндөр болчихжээ. Тэгэхээр гишүүдийн тоо өссөнөөрөө бол нийт гишүүдэд хэрэгжих нь давхар дээлтэй гишүүдийн тоо давхар автоматар буурж ийнэ гэсэн. Тэгэхээр улсын хурал өөрөө засгийн газартаа хяналт тавьж ажиллах, хариуцлага тооцох, засаглалын зохистой харилцаа бүрдэх юм боломжууд энэ өөрчлөлтөөр бол гарч ирж байна. А түүнээс биш 76 гишүүн болж байгаа 126 болонгууд шууд чанарын ахиц аль эсвэл гишүүдийн хариуцлага ёс зүй сайжирна гэж хэлэх шууд үндэслэл бол байхгүй. Тийм нөхцөл байдал. Ер нь улсын хурлын гишүүдийг чанаржуулах, чадахжуулах тал дээр намууд ямар арга хэмжээ авах ёстой гэж та бодож байна вэ? Сахилга, хариуцлага, чанарын асуудлыг ярихад нөгөө талд нь харьцуулагдаад гарч ирэх зүйл бол улсын хурлын гишүүдийн бие даасан байдал, хараат ус байдлыг бас яаж хангах вэ гэдэг асуудал өндөг. За өнөөдөр бол нөгөө бүрэн эрхийн их шүүмжлэл өртөж байна л да. Улсын хурлын гишүүдийн халтшгүй бүрэн эрх гэдэг бол зайлшгүй байх ёстой зүйл. Өөрөөр хэлбэл энэ парламентын аюулгүй байдал дархлааны баталгаа болдог нэг үндсэн үзүүлэлт нь. А яагаад гэхээр хэрвээ гишүүдийн бүрэн эрхийг татгалзуулах юм бол гишүүд өөрсдөө бусдын одоо халаасанд орох, ямар нэгэн одоо шантаж нөлөөлөлд автах гэх магадлалууд бол ихсдэг. А нөгөө төгөр бол үндсэн хуулийн өөрчлөлтийн асуудал эсэргүүцэх буюу намаас төвшүүлж байгаа засгийн газраас төвшүүлж байгаа бодлогыг эсэргүүцэх юм бол тухайн улс Мм. Тэр энэ бол парламент гэсэн тул тийм дэмжүүлстэй зүг зүйл биш. Яагаад тэгэхээр иргэдийг төлөөлөөд парламентд иргэдийг төлөөлж хөлдөхтэй жоо иргэдийг төлөөлж тэнд ажиллаж байгаа хүний намын бодлого нэрээр бүх санд багцлагдах юм бол өнөөдрийн улсын хурлын сонгуулийг тойргоор явуулах, тойргоос иргэдийн сандыг авч сонгогдох юмарч ач холбогдолгүй болж байна гэсэн. Тэгэхээр нэгж гишүүн зөвхөн гадны нөлөөнд авчих гэсээ гадна намаас, намын удирдлагаас, өөрийнх нь төвшүүлсэн хүмүүсээс ч гэсэн хараат тус байх тэр баталгааг бид нар хангах хэрэгтэй. А тэгэхгүй бол өнөөдөр бид нар үнсэн 8 гишүүн нь тойргоос сонгогдно гэдэг ингээд давуу тал гэж ярьж байгаа энэ тоо бол бодит байдал дээр 48 намын даргын тийм коноп болчих эрсдэлтэй. Өөрөлдөл намын удирдлагуудын одоо дэмж гиснийг дэмжиж татгалц гисэн дээр татгалцахгүй бол намын нэрээр сонгогдсон учраас буцаага татдаг. Намын нэрээр сонгогдсон учраас огцруулчихдаг тийм. Ийм нөхцөл байдал үүсэхээс бид нар бол сэргийлэх хэрэгтэй. Энэ бол өнөөгийн өөрчлөлтийн үр дүн хадгалж үлдэх хамгийн чухал зүйл. За сая гарсан энэ өөрчлөлт бол батлагдахдаа нийт иргэдийн дэмжлэгийг бол авч чадаагүй. Иргэдийн олонх нь бол улсын хурлын гишүүдийн тоог нэмэхийг эсрэг үүсэв. Ягаад гэвэл парламентийн нэр хүнд бол иргэдийн дунд бол асар доогуур төвшөнд. Тэгэхээр үүнийг бол бас парламент өөрсдөө сая бол тойрогтой ажиллаад анзаарсан учраас сайжруулахад анхаарах хэрэг. А нийт өргөн хүрээндээ ярих юм бол парламентийн засаглалаа бэхжүүлэхийн тулд хараат ус байдал зөвхөн гишүүдийн энэ асуудлыг ярих хасгад нь парламентыг бүхэлд нь яаж бие даасан байдалтай ажилуулах вэ гэдэг дээр бид анхаарал хандуулах ёстой. А хэрвээ ингэж чадахгүй бол улсын хурал нь засгийн газартаа хариуцлага тооцч чаддаг. Засгийн газар нь улсын хуралдаа тайлгнадаг биш, эсэргээрээ юм байр суурь бол өнөөдөр л үрээд. За жишээлбэл 2022 оны 1-р сарын 20-нд батлагдсан маш олон хуулиуд байна. Хүний эрхийн талтай гарчлаас ухрах эрсдэлтэй маш олон хуйлуудыг нэг өдөр баталсан. Жишээлбэл хэдийгээр сүлд хориг тавьсан ч гэсэн захим орчинд хүний эрхийг хамгаалах тухай хууль. Тийм хууль манай парламентаар 3 өдрийн дотор засгийн газраас өргөн мэдүүлээд хууль тогтоомжийн тухай бүх хуйлуудыг зөрчиод ингэж батлуулж болж байна гэдэг нь өнөөдөр манай парламентийн засаглал бол ямар эрсдэлтэй доогуур төвшөнд ирснийг харуулж байна. Өөрөөр хэлбэл засгийн газар дээр дэмжигдсэн бодлого, засгийн газрын цаана нам дээр дэмжигдсэн бодлого, намын цаана намын удирдах зүйл бол намын шийдвэр гарах цөөхөн төвшөнд дэмжигдсэн бодлого парламентийн шийдвэр бол зөвхөн ингэж албачдаг юм процессын байгууллага шиг болж ажилладаг. Тэгэхээр энэ үндсэн хуулийн өөрчлөлт бол
сөрөг хүчнүүдийн төлөөллийг оруулж ирж, парламентыг илүү солонгоруулж, сөрөг хүчнийг олон нийтийн зөвшөлтслийг дэмжсэн тийм парламент бүрдүүлэх боломжийг олгож байгаа бол хамгийн давтлаг. Тэгэхээр бид нар энэ дунд гишүүдийн хараат тус байдлыг, нийт өргөн хүрээнд нь парламентын бие даасан байдлыг хангахад анхаарах өөрчлөлтүүдээр л фокус өгж, ач холбогдлогч ажиллах хэрэгтэй болж байна. За, мэдээлэл өгсөн танд баярлалаа. Үзэгчдээ Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрөөр хүнсний аюулгүй байдалд хэрхэн хяналт тавьж, мөн дээрээс нь хүүхдийн аюулгүй байдлыг яаж хангах болон 14 байршил зохион байгуулагдаж байгаа үйл ажиллагааны талаар засгийн газраас мэдээлэл өглөө. Энэ 7 хоногт Баялаг аймагт хийлдэг тоглоом хийснээс болж 12 хүүхэд гэмтсэн хэрэг гарсан. Үүнтэй холбогдуулаад хүүхдийн баяраар тоглоомын аюулгүй байдалд холбогдох албаныхан хяналт тавиха илэрхийллээ. Мөн хүл хөдөлгөөн ихсний улмаас хүүхдүүд зам тээврийн осолд өртөх, төөрөх зэрэг асуудлууд үүсдэг. Тиймээс нийслэлээс QR код бүхий наалтыг танилцууллаа. Хэрвээ баярын арга хэмжээний үеэр хүүхэд төрвөл 102 дугаарыг утсанд мэдээлэх ёстой хэллээ. Энэ хэсэгтээ QR кодтой энэ нийслэлийн хэмжээнд хүүхдийн баярыг тэмдэглэх арга хэмжээнүүд хаана ямар арга хэмжээнүүд болж байгаа вэ гэдэг талаар хөтөлбөр мэдээллүүдийг эндээс авах боломжтой. За мөн одоо энд хүүхдийн эцэг эхийн утасны дугаарыг асар хамгаалагч утасны дугаарыг бичээд тэгэхээр одоо хүүхэд алга боллоо гэж үзэхэд эргээд олоход бол уршуурхаа олох юм боломжтой байгаа шүү. Тоглоом үйл ажиллагаа эрхлэгч байгууллагууд төр нийслэлийн хөдөлмөрийн газрын дараагийн аюулгүй байдлыг хангах ажиллах тухай 8 залт бүхий зөвлөмж хөрвүүлсэн байгаа. За тэгээд хүүхдийн тоглоомын аюулгүйг хангахтаа хөлмөрийн аюулгүй байдал, эрүүл хаан тухай хууль, эрчимчлэгийн тухай хууль, тоглоомын аюулгүй байдал, физик механик шинж тэмдэлтэй аюулгүй байдлыг тодорхойлох МНС ISO 8124-1-2011 стандартыг дагаж мэдэх шаардлагатай байгаа. Хүнсний стандарт хяналтын газраас явуулсан хяналт шалгалтаар хугацаа дууссан зориултын бусаар хадгалсан зэрэг зөрчлүүд илэрчээ. Тиймээс хүүхдийн баяраар чанарын шаардлага хангаагүй явуулын хоол болон бусад хүнсний бүтээгдэхүүн авч өгөхгүй байхыг анхаарууллаа. Хүүхдийн баяртай холбоотуулан бас тодорхой асуудлуудыг бол онцгойж бол хяналт шалгалтанд бол хамруулж байна. Аа энд бол хүүхдийн бэлгэний худалдаалтан дээр бол хяналтыг бол онцгойж үзэж байна. За мөн төрөн гимтч муудах бүтээгдэхүүн, хям төрлийн бүтээгдэхүүн, за кремтэй бүтээгдэхүүн, бялууны үйлдвэрлэлд худалдаалтан дээр бол хяналтыг хэрэгжүүлж байна. Мөн үйл ажиллагаа явуулах дөрвөн байшилд нэмэлт хүч ажиллахаар болжээ. Гал төмөр унтраах аврах багууд 24 цагаар ажиллах юм байна. Бороо хор их орохт бол аялал зугаалганд явахдаа хүүхдээ хараа хяналтгүй орхихгүй байхыг анхааруллаа. Өнөөдөр олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр хүүхдийн эрхийг ноцтойгоор зөрчиж байгаа нэг хэлбэр бол бие махбодийн болон бэлгийн хүчирхийлэл. Хүчирхийлэл үүсэн этгээдэд оногдуулж байгаа ял шийтгэл баг хууль эрх зүйн орчин хангалтгүй байгааг олон нийт цахим сүлжээгээр сүмжилсэн хэвээр байна. За хүчирхийлэлд өртсөн хүүхдийн сэтгэл зүйд хүнд гэмтэл учирч дурсамжт нь хар талб үлддэг. 8 настай бяцхан охиныг 57 настай үл таних хэрэгтэй зодож хүчирхийлэл үлдсэний улмаас охин хөгжлийн бэрхшээлтэй болж сэтгэл зүйн хувьд хүнд байдалтай өдр хоногийг өнгөрөөж байгаа тухай Солонгосын Итгэл найдвар гих кинонд гардаг. Энэ нь 2008 онд Солонгост болсон бодит явдлаас сэтгэвлэн хийсэн кино юм. Хэрэгтэнд өөрийн ухаангүй согтуу байсан гих үндэслэлээр ердөө 12 жилийн ял оноос нь Солонгосын ард иргэд бухимдаж эсэргүүцлээ илэрхийлж байсан юм. Кино цацагдсны дараагаар Солонгос улс хүүхдийн хүчирхийллийн эсрэг хуулиндаа өөрчлөлт оруулж зүйл заалтуудыг нь илүү чангаруулсан байдаг. Хүчирхийлэл үлдсэний дараа ноогдуулах ял шийтгэлийг нэмэгдүүлэх мөн хүчирхийлэл үлдгээс урьдчилан сэргийлэх нь чухал байгааг хэллээ. Урьдчилан сэргийлэх гарах хэмжээнүүд авахгүй болохоор хэрэг гараад байгаа байхгүй. Тэгэхээр энэ гасныхан дараа тэр хүнийг яах вэ гэхээсээ илүү гарахгүй байхад нь яах вэ гэхгүй. Хүчингийн эрг үүсч юм байна шүү дээ. Өнөөдөр нэг гатныхан үйлцэн болохоор гарч ирсэн байхгүй. Ерөөсө тогоон дотор ихэнх нь хойд аван төрсэн аван нагцсан авгын үлддэг юм байна. Хүмүүс болохоор цаазал гэж ян те тэг гэж ян энэ гэж 100 энэ хүмүүсийн уур уцаар те бүр өдөр тутам юм муухай юм сонсдод байгаа болохоор бид нар ч тайм байж чадахгүй шүү дээ те. Хүчирхийлэл өртсөн хүүхэд бие махбод болон сэтгэл зүйн хүнд гэмтлээ даван туулахын тулд урт хугацааг зарцуулдаг төдийгүй насан туршдаа хар бараан дурсамж тээж амьдэрдэг. Өөрт нь хүчирхийлэл үйлцэн этгээд юм уу түүнтэй ижил төстэй хүн харах үед энэ хар бараан дурсамж нь иргэн сідэрч яг л тухайн үеийн мэдрэмжээ дахин мэдэрдэг гэлээ. Хүчирхийлэл үлдэгчтэй төстэй хүнийг харах за хүчирхийлэл үлдэгдэхүйн тэр дурсамжтай холбоотой ямар нэгэн тэр сануул хүчин зүйлсийг
хүүхэд мэдрэгч юм харах тохиолдолд 5 метр хүүгээрээ дамжуулаад тухайн үйл явдлыг яг бод дээр тахиж одоо мэдэрчээд гэсэн. Хэдий тухайн үйл явдал болоод өнгөрсөн ч гэсэн сануулах ямар нэгэн хүчин зүйл гарч ирэх юм бол нэгсэндээ өдөөгчд гарч ирэх тохиолдох үед ч гэсэн хүүхэд тухайн тэр цочмог тэр сэтгцийн гэмтэл үүсгэсэн турсамж буюу түүнийг яг 5 метр хүүгээрээ дамжуулаад бод дээр мэдэрчээд гэсэн. Хүчирхийлэл өртснөөс болж айдас давтан төгшөж сэтгэлээр унаж байгаа хүүхдтэй хараад эцэг их гэр бүлийнх нь ч мөн адил сэтгэл зүйн хувьд асар хүнд цаг хугацааг туулдаг байна. Хүчирхийлэгч зөвхөн нэг хүүхдийн амьдралыг бүснуулаа зогсохгүй, ойр дотны хүмүүсийнх нь сэтгэл зүйд ч хүнд гэмтэл учруулж амьдралын чанарт нь ч сөргөр нөлөөлдөг байна. Хүчирхийлэл үйлсэн этгээдэд ногдуулах ял шийтгэлийн хэмжээг нэмэгдүүлж, хуулийн залтыг илүү чангаруулах шаардлагатайг олон нийт цахимсвэл чигээр дамжуулан илэрхийлсээр байгаа юм. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулан Сохиотрийн талба дээр олон эцэг эхчүүд хүүхдэд дагуулан ирсэн байна. Энэ өдөр бүхнийтээр амарч байгаа учраас эцэг эхчүүд нэг өдөр эхч болов хүүхдүүдтэй бүрэн зориулж баярыг нь хамт тэмдэглэн өнгөрүүлж байгаадаа сэтгэл хангалуун байгаагаа илэрхийлж байна юм а. Гэсэн хэдий ч нөгөө талдаа өдөр бүр хүүхдийн эрх зөрчигдөж байгаа хэллээ. Наад зах нь эрүүл аюулгүй орчинд амьдрах, сурч боловсрох, хөгжих боломж хүүхэд бүрт харилцан адилгүй тэгш бус байгааг шүмжилж байна. Өнгөрсөн амралтын өдөр Баян-Өлгий аймгийн Үлгийн суманд хийлдэг тоглоом салхинд хийснээс болж 12 хүүхэд гэмтсэн. Яг ийм 5 хийлдэг тоглоомыг төв талбайд байрлуулжээ. 10 минутанд 5,000 төгрөгийн үнэтэй энэ тоглоомны аюулгүй байдал хангалтгүй гэдгийг эцэг эхчүүд хэлсээр байна. Эндээ суухгүй шүү. Одоо яг нөхцөл байдлаар бол нөгөө гадаа жоо тогтун байгаа болохоор гайг баг. Ямар нэгэн тохиолдолоор ерөнхийдөө хүчтэй салхи гарсан тохиолдолд энэ бол эхлэгөө бол ер нь бол муу л байгаа. Нөгөө гадраасаа үс зүгээр ис тавьчихсан ер нь эргэн тойронд нэг 7-8 шуудаа ис байгаа болохоор юм хангалтгүй л гэж бодож байгаа. Ерөнхийдөө энэ бол найдваргүй. Хүүхдүүд маань хэдий ингэдэг айгүй гоё харагдж байгаа ч гэсэн хүүхдүүдэд олон жоох аюултай байхгүй. Хин амар их салих салихлах юм уу те? Бороо ширүүгийн хэдэ болоод энэ бол ямар ч найдвар байхгүй. Гэмтэх аюултай ерөнхийдөө бол надад одоо тиймэрхүү л байгаа юм да. Инээс чи илүү их нөгөө нэг яаж тийж таах хэвээр байтлын чи хоёрхан шудаа гэж ерөөсөн даах юм шиг боломжгүй. Нийт 5 хилдэг тоглоомнуудын бэхлэлт харилцан адилгүй байна. Зарим нь нэг талдаа дор хаяж 20 орчим шуудаар бэхэлсэн байгаа бол өөр нэг газарт нь 10 хүрхгүй л байгаа юм. Энэ харагдаж байгаа хилдэг тоглоомыг 300-аас 400 кг-ийн шуудатай шороогоор бэхэлсэн гэлээ. Уя бэхлэгээ маш сайн үнд, маш зузаан чанартай юм байх хэвээр. А тэгээ уя бэхлэгээ муутай, араас нь одоо доороос зүүж байгаа юм гэхэд ядаж 200-аад хилийн үгээр нэг талдаа 200-аад гэж юм уу 100 гарын хилтэй зүүх өстэй байхгүй. Ганц ганцхан 30-30-ын хилтэй юм зүүхээр нөгөөх нь нөгөө энэ явар идэж айгүй хүнд тоглоом болохоро даахгүй байгаа байхгүй. Тоон шуху баг хийж нэгээр дарах хэвээр байхгүй. Энэ юу ямар хэдийн хэмжээний том хэмжээтэй байна уу? Тэр хэмжээгээс шалгаар хэрвээ ийм том байх юм бол машин том бэхлэгтэй л байх хэвээр. Хүүхдийн баярыг зохион байгуулагчдын зүгээс эдгээр тоглоомын аюулгүй байдлыг хангах 8 залт бүхий зөвлөмж хөргүүлсэн. Хөтөлбөрийн аюулгүй байдал болоод эрүүл ахын тухай хууль зэргийг мөрдүүлэх тал дээр анхаарна гэж мэдгдсэн юм а. Аюулгүй байдлыг хангах ажиллах тухай 8 залт бүхий зөвлөмж хөргүүлсэн байгаа. За тэгээд хүүхдийн тоглоомын аюулгүйг хангахтаа хөтөлбөрийн аюулгүй байдал, эрүүл ахын тухай хууль, эрчим хүчний тухай хууль, тоглоомын аюулгүй байдал, физик механик шинжилгээ талбаараа аюулгүй байдлыг тодорхойлох МНС ISO 8124-1-2011 стандартыг дагаж мэдэх шаардлагатай байгаа. Хэдийгээр хүүхдийн тоглоомын аюулгүй байдалд нийслэлийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газртай хамтран хяналт тавьж байгаа гэсэн боловч яг бодит байдал дээр стандартад нийцсэн хэсэг нь тодорхойгүй байгааг эсэг эхчүүд сануулж ирсэн юм. Тоглоомнууд болон хийлдэг тоглоомны аюулгүй байдал стандартад нийцсэн хэсэг талаарх мэдээллийг та бүхэнд хүргэлээ. Үргэлжлүүлэн та бүхэндээ эцэг эхчүүдийн байр суурийг хүргье. Өнөөгийн нийгэмд яг хүүхдээ томлоод ийм нийгэмд өсөхөд бол мэдээж залуу хүнийхээ хувьд бол би гэсэн залуу гэж бодлоо санаа зовж байгаа нь мэдээж ойлгомжтой шударга бас шударга байгаасаа гэж үнэхээр хүсэж байна. Сайн сургууль сургамаар байна би өөрөө те. Улсын сургуулиуд нь чанартай байгаасаа би өөрөө математикийн багш шүү. А тэгээ улсын сургуулиуд нь маш чанартай байгаасаа за ингээл харахад хэцүү шттэ бас. Хүүхдийн дүүргэлд нь 50-60 ингээ хотын төв рүүгээ ороод ирэхээр тийм сургуулийн чанар маш муу. А энэ дээр бас тиймэрхүү асуудлыг зөндөө би
Тэгээ хувийн сургууль нь одоо ингээ амар өндөр төлбөртэй чанартай ингээ байгаад байдаг те. А тэгээ улсын сургууль нь хүүхдүүдийн харьцуулахад хэцүү байдаг. Одоо цэцэрлэг сургууль байхгүй. Хамгийн миний бухимдлэхээр Баянзүрхийн 26 ч юм уу 36 энэ урд дур шин төлөвлөж байгаа одоо байсан гэдэг юм уу одоо хотон дотор ерөөсөө улсын сургууль цэцэрлэг ерөөсөө байхгүй. Тэгээ энэ асуудал одоо чинь энэ бол ерөөсөө төрийн бодлого байхгүй да. Ер нь нэгдүүлээ. Тэгээ байшин барьж байгаа бол одоо заавал нэг юм уу хоёр цэцэрлэг байх хэрэгтэй. Одоо ингээл амарч энэ 3 сарын дараа 9 сарын ингээд гэхэд эцэгчүүд тэгэл гол асуудал гарч шүү дээ. Энэ бол хамгийн том асуудал байхгүй юу? Хүүхдтэйгээ бас ингээд тэр болгоо өдөр болгоо ингээд хамт цагийг өнгөрүүлж чаддгүй ажилгээл хүүхд хичээлгээл явцдаг. Тэгэхээр өнөөдөр энэ нэг бүхний тэр амралтын энэ өдөр одоо ингээд хүүхдтэйгээ бас өдөрчнгээ хамт цагийг өнгөрөх бас боломж ингээд олдоод хамт ингээд баярлаа явж байгаа. Зүгээр ингээд баяр гэдэг утгаараа биш хүүхдүүдэд одоо дурсамж үлдэ. Хүүхдүүд энэ одоо баярын үйл ажиллагаанд тэр ирснээрээ шин сэргийг юм олж мэдэх одоо тань мэдхүүн талаас өөрсдийнхээ эрүүл мэнд талаас ч юм уу тий одоо хүмүүнлэгийн талаас ч юм уу энэ тал дээр ингээд шин юм болгоныг энэчнээс одоо авч ингээд үзэж харж мэдж одоо сэтгэлд нь үлдвэл хамгийн хэрэгтэй зүйл гэж бодож байна. Одоо үүсээ цалин үүснэ хэд байгаа лээ тий бид идэж одоо амрах их хэрэгсө байхгүй байгаа штий. Тэгээ өдөр шөнөгүй ажиллана 7 өнөрт ганц өдөр амруулах ёстой баярлж штий. Өнөөдөр л одоо ингээд хүүхдүүдэд цаг гаргаж байна. Хүүхдтэй зориулагдсан бүхэл арга хэмжээнд л дэмжиж өгмөр байгаахгүй юу? Одоо аав ээж одоо багш сургууль мөжүүлэгч тий одоо цалин үсгийн нэмдэгч юм уу сургуулийн одоо ихсэгдэгч юм уу эмнэлгийн ихсгмээрэн олон болгомоор энэ тий одоо хүүхдүүдээ хуцлаад нэг 9 цаг гээд за ер нь бол тэгээд одоо талбайгаад төвц болор ирээд одоо тэгээд гэртэ хуцаад хараа гэж бодож байна өөр юм амч халах байна шүү дээ гадуур нь хотоос гараа авчиж гээд бөө битүү бөглөө байдаг энд стресснес эндээ ингээд нэг өнөөдөр өнгөрөө бол бас арай зүгээр ч юмс бодож байна одоо хүүхдүүд нь тоглоом дахиад энэ хүрээлэн ч гэдэг юм уу тийм ээ 4 5 ч юм уу зэрэг хүрэлэн байвал бас арай өөр л гэж бодож байна шүү дээ тийм одоо тийм наадам центрийн баруун талд юм уу цэнгэлхийн баруун талд хийсэн байсан тиймэрхүү. Хөтөлбөрийн хэсэгт 2022 оны таквондогийн улсын авраг 10 настай энэ хэрэгт охиныг онцолж байна. Тэрээр таквондогоор хичээлээ дуудаагүй байгаа ч маш олон шагнал урамшууллыг хүлээн авчээ. Энэ хэрэгт нь одоо 10 настай. Багаасаа барби хүүхэлтэнийс илүү тулааны урлаг турлаж тэмцээн уралдаан үздэг байсан гэн. Ингээд таквондог сонгож 2020 оноос хичээлж эхэлжээ. Тэрээр 2022 оны улсын авраг, Солонгос элчин сайдын тэмцээний авраг, за мөн ирээдүйн одоо тэмцээний алтан медальт гэн. Уг нь би бокс дээр хүчсэн. Тэгээд ээжийн конод очих байна. Энэ анх ярьцахтаа бол намаг яг тулааны чиндтэй хөхтэй гэжсэн. Тийм. Тэгээд заа заа гоё юм байна гэж явж гисэн. Миний хамгийн ихний тулаан гэсэн тийм спорт бол бүндээсэн. Тэрийг анх удаа орж ирээд хоёр алт авсан. Би ер нь алт авъяч гэж боддгоосэн. Тэгээд өөрөө ингэж төлөвлөл би өөрөө өндөр хөхтэй тулаанд зүг айгаас юм байсан. Тэ жоохон л ээ. Хамгийн хэзэн үе амир ядардаг. Хамгийн гоё нь бол найз өгстэй. Ах ихснэрээ хүндэрлээд, хүндэрээ, үгүй хүндлээд тийм байна. Гоё. Бичлээ ухтаа бас ах ихснэр их юм бол Семена хаа гэж мэддэг ч юм уу. Тийм. Спорт бол хүндлэл байдаг. Тэгээд хичээвэл амир сайн болно гэж боддог. Тэмцээнд оролцохдоо сандарлаа багийнхантайгаа ярилцаж давтгаа гэж байгаа энэ охин аль хэдийн хамт олон хүндлэл гэж юу болохыг ойлгож хэрсүүцэн харагдана. Таквондо бол хүүхдэд хүндлэл ёс суртахууны гүн суулгаж өгдгөөр онцлог. Хэдий хатуу спортч өв тэгш бие бэлдэртэй хатуужилтай болгож өгдгийг багш ийхүү ярьж байна. Дэмэгтэй хүүхд юм чинь дэмэжтэй би хаа нэвтрэн а гар хөлнө одоо ингээ муухан олчно гэж аюух ярьдаг байсан байхгүй а энэ бол үнэхээр буруу ойлголт за эмэгтэй хүүхэд ялангуяа энэ спортоор хичээснээр хөнгөн атлетикийн дасвар маш хийдэг учраас дасгал хийдэг учраас би хаа эвдгэдгээсээ илүү маш зүв болгож хүмүүжүүлдэг таквондогийн одоо юм сургалтын систем нь болохоор эхлээ цагаан бүстэй дараа нь шар бүстэй ингээд бүс ахаа явж байгаа. Тийм учраас өөрөө цагаан бүстэй учраас шар бүстэй, ногоо бүстэй, хар бүстэй хүмүүсийг бол хүндлэх ёстой, мэдлэх ёстой. Энэ хүмүүс надаас илүү суралцсан учраас би энэ хүмүүсээс сурцах ёстой гэдэг зүйлийг бол заадаг. Энх эрдэнэ дэлхийн аврах болох зорилготой цаашлаад шүүгч болохыг хүрээддэг юм. Таквондо өөрөө хамгийн шударга тэмцлийн аюулгүй байдлыг хангадаг спорт учраас бэртэх магадлал багатай. Мөн бие биелдээр оюун ухаан давуу тал болж өгдгөөрөө Монгол хүн тохирсон спорт гэж эхлэл клубийнхан ярьж байлаа. Захим хэрэглээ ихсэн энэ үед хүүхдээ гэртээ төгжих бос нийгэмшүүлж бие биелдэрт нь анхаарахч эцэг эхчүүд оршиж байгааг тултаж байсан юм.
Нэг арын мэдээллийн хөтөлбөр студиэс шууд хүрлээ. Тун удахгүй та бүхэнд олон улсад болсон онцлог үйл явдлуудыг хүргэхээр Игийн май студид бэлэн болсон байна. Харин одоо та бүхэндээ Улаанбаатар хотын ойрын 5 хоногийн цаг агаарын мэдээг хүргэе.